хөлтэй байгаа. Тэгээ багш нэг л имийг их сайн хэлдэг байсан. Биднийхээр бол одоо аврал гэж юу вэ гэж. Тэгээ аврал гэдэг маань аюугүй сонин ингэж хэлсэн. Аврал гэдэг бол ариун сэтгэлийн үндэс гэж. Бид нар бол одоо лам бурхан номдоо мөргсөн ч гэсэн өөрснөө сэтгэл ариун байх ёстой юм. Тэгээд энийг би ерөөсө дандаа бодож явдаг өр хөвгттэй л захидаг. Тэгээ одоо ингэж залрахт нь өн удаанд Монголд дахин морилж тий энэ хэцүүн одоо 5 цэгүн цагийн 5 дахь цэгүн цаг гэдгийг одоо бурхны шашны энэ нинжин сэтгэлээр давх юм. Одоо энэ олон дайман терроризм гэж штэ. Тэгэхээр бид бүгд өнөө үе сэтгэлээ номхотгож догшин сэтгэлгүй тийм ариун сайхан сэтгэлтэй багшийн хэлснээр аврал гэдэг маань ариун сэтгэлийн үндэс гэдгийг нийтээрээ баримтлах юмсан гэж ингэж бодож байна. Тэгээ ирээд ингээд монгол залгарч хагаад нь баяртай байна. Тий. Тийм л их багш богдорын мөчийн багш юм. Анх эрчингээс сомилгод ирсэн байхаас нэхэлж би одоо мөргөж очиж явж итэгжээс юм аа. Тэгээ одоо хөдөө хотгоо явж агуу их боён хийдэг тийм одоо агуун одоо тэгээд энэ хийд мэдээ барьж байгуулахад бид нэр оролцож гээсэн. Оролцож юм нь хийж ойж өгтөгдсөн. Тэгээд одоо энэ 20 дахь төрөлтөр нь одоо ингэж уулзж байгаадаа монголчуудын хувь заяатай азтай улсууд юм аа гэж туулийн их баяртай байна. Манай монгол шиг тийм азтай үнтэй юм сайхан байна гэдэг л багштайгаа эргээд уулз би одоо өндөр настай хүн. Эргэж уулзсандаа маш их өндөр сэтгэлтэй байна. Тэгээд үлний шавн бат оршиж мөнхөд бидний гээг үлх болтгоо гэж багшаа ерөөё. Тэгээд одоо эргээд бүх одоо улсууд бид нар уулзж штэ юм сайхан юм хийж одоо монголчууд хитнээс барилдлагатай олон зуун жилийн барилдлагатай тусны шинэ эндэрэнгүй ясыг бол монголчууд хүндэтгдэг штэ. Тэр зам мөрөөр явахыг бас гүсдэг. Тэгээд энэ камглан амар амгалан байхын төлөө хүмүүс залбирч яваа. Сайхан урд төрлийн зүртгээ нэх үнцгээ холбоотой байсан юм. Тэгээ энэ зүртгээ нэг очих нэг төрөлд хоёр зүртгээ нь учрна гэдэг бас л аз явшаа шүү дээ. Өхнө сакуусын гүнэлсэн их гоёрын жана. Одынас анги энэ зүрх насан дэсэ баярлах юмны нэг үнэ барго гэж хэлж болно. Одоо талын истэвэ тэгээд энэ мөрхөнд мөр гэсэн дээ нэг өдрийн төлөө энэ их болсон 6 зүйлийн төлөө одоо хэн баярлдан бол хэн баярлахын цайнгаар баярлж яана тэгээд. Бүгд нэр шиг ээ.